Монголын хөрсөнд шинээр нэвтэрч байгаа coworking гэх энэхүү бизнес концепцийг 2015 онд Сан Францискогийн нэгэн стартап бизнесмен анх санаачилсан байдаг. Forbes сэтгүүлээс гаргасан судалгаагаар coworking хэрэглэгчдийн дундаж наслалтыг 34 гэж тогтоосон бол үүнээс 3/2 нь бол эрэгтэй хэрэглэгчид байна. Харин тал орчим хувь нь фрилансер буюу оронтооны бус хөдөлмөр эрхлэгчид байна гэсэн ийм судалгааг гаргасан байна. Тэгвэл coworking гэж юу вэ? Ерөнхийдөө чөлөөтэй. Энд тэгэхэд жишээлбэл 7 хоног болгон ивент болж идэг. Хажууд янз бүрийн өөр хүмүүс оффистой байж идэг. Тэгэл хэрэгтэй бол ярилцсан. Тэр нь айгүй тийм байнга нэг мөргөлдөж идэг. Сонирхолтой янз бүрийн хүмүүс орж ирдгээрээ бас минийхээ даваа талтай баг. Кофе шоп энтрээр айгүй суудаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгэл тиймэрхүү хүмүүст зориулсан юм офис. Ганцаар ажиллаж байгаа хүмүүст зориулсан тийм офис гэсэн үг. Гэхдээ манайх ганцхан офис рент гэхээсээ илүү бас хамт олонтой болох. Тийм ингээд яг би жижигхэн иймэрхүү өрөө ингээд түрээсэлдэг ч гэсэн яг ингээд смарт одоо офис гэсэн утгатай ингээд айгу том юм заалтай, цааландаа одоо кичентэй, галтгоотой тий. Дээрэс нь 2 одоо уулзалтын өрөөтэй. Үл хөдлөх хөрөнгийн стартап портал нээж байгаа хүн сууж байгаа, дуучин сууж байгаа. Энд хийгээд хийгээ бүтээсэн кинонод бол 5 сард Венецийн Биеннале гэдэг юу болтой. Архитектур үзэсгэлэн болтой. Том үзэсгэлэн. Тэгээд тэрний нэг үзэсгэлэн зориулж хийсэн видео хийсэн. Тэрийг хийхдээ энд хийж монтаж хийгээд тэгээд бас жоохон продюсинг, production бараг энэ манай студ тасан шүү дээ. Сүүлийн 2-3 жилд Аз дэлгэрсэн тийм нэгтэй концептайгаар. Coworking концептээр офисын түрээсийн үйл ажиллагаа явуулахын давуу тал нь захиалга онлайнаар авч хэрэглээг онлайн код зэрэг системээр хянах боломжтой учраас хүний нөөцийн нэмэлт зардлыг хэмнэж байна. Тэгээд хэн нь орж иж, хэн гарч иж гэдгийг бүх юм код системээр харцдаг. Сараас сард нөгөө юунуудад нэхэмтлэг шууд явуул, инвойс шууд явуулцдаг гэх мэтчлээ айгүй амар болсон тийм юм байгаа тийм. Технологийн шинжилэл, ажиллах шинэ орчин, бизнесийн шинэ загварыг хослуулсан coworking офисын загвар сүүлийн 11 жилийн турш дэлхийд даяар хүчтэй тархаж байна. Bloomberg од гэрэл.